Сайн шатар алтч мөртөн байдаг ч мөртөр лээ. Бол мөртөр. За мөртөр. Чамд нэгэн тусгаад авахыг бидлэхээр би яаж тань дуусах вэ? Сүүлдээ манай Монгол хосд хотодны өвслийн өвч дэлгэрэт байгаа. Монгол улсад тулгараад байгаа энэ хүү хотодны өвслийн өвчний ор шиг манай улсын эмч судлаачид эмч чадахгүй. Энэ манай Монгол улсын эрүүлгийн үүднээ ойлгүй байдал халдсан томхон хэрэг болоод байгаа. Харин ямхан хувийн эмчлэг ганцхан эмчж байгаа гэсэн мэдээллийг баттай сурвалжаас аваад байна. Тэгэхээр энэ хүү чи бүртэн шалгаж өгөх. Тамийн сүмөлтөр та тамийн үрдэг үйл ажиллагааг эхлүүлж бол. Монгол улсын төлөө зүтгэн. Сүй. Хм. Суу. Хоорой сууны хэлцдэг. Я. Нэг нэг хэдсэн маань. Йо. Зяам дихлээ. Эмгэнсэн шо. Тэгээр ирчлээ гэж байна шүү дээ. Тэгээд яг надад миний нэг таа. Хоёул орой тооцоогоо юу зүгээр. Ирээд аваачтай ямар хэцүү юм бэ. За баярлалаа. Орхо юм чи. За. За. Сайн байна уу чи? Сайн байна уу. Сайн юу зөвлөлөө. Эхлээд аваг нэр хэлчих. Аа за. Би юм хөт. Би юм хөт. Нас өдөө. Нас өдөө. Аа, нас 32. 30 32. За. За, эхлээд гараа. Чиний эсвэл үед нилээд их дэлгэрэд авч нэг байна. Би чамд нэг хаяг өгье. 11-р хороол чулуун бүгий ямха гэдэг нэг газар юм. Их сайн. Чиний нөвч нь энэ газар сайн ажиллана. За. Чамд их тос ол биш. Чулуун гэсэн тийм. Чулуун. За за баярлалаа юм чи. За баярлалаа. Ямха гэдэг шүү 11. За за. Харин тэр бол чиних. Стас. Чи мэдчихэв үү зүтэ? Би энэ мөнгөний талын уршаа явуулдаг. Би энэ мөнгө чи ганцаар өгөхгүй шүү мэдв. Энэ байшаар ямар нэгэн одоо болий. Энэ мөнгө чи миний амьдрал хаанач өгөхгүй. Би эндээс болмоор байна. За, манай Монгол улсын тагнууд ирэх газар ахлах мөрдөн байцаагч мөртрөө. Цэгмэдийн чулам. Цэгмэтийн чимгээ та хоёр ингэж баригддаг биви а? Ууй яачина? Нэрт та хоёр
Тэгээд гав. Өөртөө. Баригцсан. Баригцсан. Харин би бол бууны сунаас болцсон. Юу юм бэ? Мөгдөр! Сэрэ, сэрэд, мөгдөр! Сэрэ, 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 сэрэ! Мөгдөрөө, сэрэд! Монгол өсөлтөө, зүтгээ! Түүч солиуэр дага бичий! Эхлээд наад тагнуулыйхаа сургуулыйг төгсцай юу! Тэгээ тагнуулыйхаа эрхийг авцай юу! Тэгээ тэр зүтг мөгдгээ яар мэдүү, а? Йо, гүцтгээ!